За хууль хүчний шүүх эрх мэдлийн байгууллагуудын дарга нарыг ээлж дарааллан өргөт ажилласан чөлөөлөх компани ажлыг эрх хөрөгчид ээлж дарааллан хийж эхэллээ. Тодорхойлбол үндсэн үйл эзэн дарга хамрснаг улсын хурлын намрын чуулганы дараахан ээлжид бус чуулганыг зарлан хуралдуулж байж өргөт ажилласан чөлөөлсөн. Үүний дараа авлигатай тэмцэх газрын дарга гамбол дүүрийн хүсэлтээр ажлаа хөрөгдлөө Монгол Улсын ерөнхийлөгчд өгсөний дагуу улсын хурлаар хилцэж байж чөлөөлөх шийдвэрийг гаргасан. Харин одоо цагдаагийн ерөнхий газрын дарга Чингисийг албан тушаалаас нь авч явах хүсэлтийг хууль зүйн сайд дөрлөгч ав Монгол Улсын ерөнхий сайдад өөрийн биеэр уламжлаад байна. За мэдээж дээрх хууль шүүхийн байгууллагуудын удирдлагуудын заримыг нь улсын хурал, заримыг нь засгийн газар өөрийн бүрийн их хүрээнд томилж чөлөөлдөг хөлтэй. Гэсэн ч хууль хүчний эрх мэдэл бүхий байгууллагын дарга нарын ийхүү ээлж дараалан араараас нь чөлөөлж байгаа асуудал нь улс төрийн нарийн зохион байгуулалттай компанид ажил хэмээн хардах хүмүүс цөнгөө байна. Улс төр дөрвөн жил үйл явдлуудаас ажиглахад дээрх нь үнийн ортойч очод олох тал харагдаад байгаа юм. За хамгийн ихэнд үндсэн үйл эндсийн дарга амарсанаг албан тушаалаас нь чөлөөлөх асуудлыг улсын хурлын дарга ээлжид бус чуулганы эхэнд оруулж шударгаас өвслэхний дэмжлэгтэйгээр санаагаа гүйцэтгүүлсэн. Түүнийг ийх үүрэгт ажилласан яаран сандрын чөлөөлсөн улсын хурлын даргын суудлаа авч үлдэх арга чаган байсан гэдэг нь нэгэн тийлүүлсэн. Учир нь түүнийг байнгын орооны гишүүдийг дур мэдэн сольсон хууль зөрчсөн үйлдэл хэмээн Монгол Ардын намын гишүүн Ихбаяр гэдэг хүн үндсүүл эндэст гомдол гаргасан. Дээрх гомдлын дагуу үндсүүл эндэст дунд суудлын хуралдаанаар энэхүү асуудлыг хилцгэр болоод гэсэн учраас ийхүү яаран сандран цэцийн даргаыг хүчээр шахуу суудлаас нь авч ирсэн үйл явдал болсон юм а. За харин үүний дараа үндсүүлийн цэцийн шинэ гишүүн хэн байх вэ гэсэн асуулт ч гарч олон хүний нэр ус дуулдсан. Гэсэн ч үндсүүлийн цэцийн гишүүн болох хүсэлтээ өнөөгийн хууль зүйн сайд дөрлөгч ав улсын дээжүүд өгсөн талаар мэдээлэл тун удахгүй цацагдж эхэлсэн. Нэгэсэндээ хууль зүйн сайд дөрлөгч ав үндсүүлийн цэцүүн гишүүн болж ирэх 6 жилийн хугацаанд улсын хурлын дээр гарч суух санаархалтай байгаагаа харуулсан юм а. Харин үүний дараа буюу хэдхэн өдрийн өмнө авлигатай тэмцэх газрын дарга Гамболд өөрийн хүсэлтээр ажиллаа өгч авлиг хэл ахуйг нэгтлэн шалгах тусгай чиг үүрэг өгөх байгууллага толгойлох даргагүй болсон хэд болно. Түүний оронд хин гэгч үнийг томилох нь одоо хэрнээ тодорхойгүй хэвээр байгаа юм. Гэсэн ч үүний ард бас л улс төрийн явц суу ашиг сонирхол байгаа гэдэг нь ойлгомжтой юм аа. Тэгэхээр та нар ингэж одоо нялцсан жахаа болмоор байгаа юм аа. Гамбол дарга, би бол таны гайх чинь нэг л шахалтанд орлоо. Дараа нь хэнийг тавих гэж таныг чөлөөлж байгаа юм бол доо. Таны их гоё юм ярьж шít олон төмөнд тэтгүртэй гарч нэг сайхан амрыг гэж удаад өргөдлөө. Ийм юм Монголд байхгүй. Та эсвэл энэ хөвөлдөөнөөс залхсан уу? Эсвэл энэ хонглын хаалга нээж баахан хүмүүсийг хилмигдүүлэхээс залхсан уу? Нэг л юм боллоо. Та тэгтээ би 2-3 өдөр ажиглаад энэ худлаа хэлээ л яваад. Дээрх хоёр байгууллага ийхүү даргалсан даргагүй үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн явуулж байгаа энэ үед цагдаагийн ерөнхий газрын дарга Чингисийг үүрэгт ажилласан чөлөөлөх хүсэлтийг хууль зүйн сайд Монгол Улсын ерөнхий сайдад уламжилсан дахин нэг тусгай чиг үүрэг бүхий байгууллагыг хар чандах хариуцлага тооцох эзэнгүй болох дээр тулаад байгаа хэд болох юм аа. Энэ талаар хууль зүйн сайд хэвлэл өгсөн ярилцлагандаа цагдаагийн ерөнхий газрын дарга Чингис нь батлагдсан дүрэн журмаа зөрчиж шийдвэр гаргадаг нийгмийн сэтгэл зүг сайн ойлгохгүй байдлыг хурцлагдсан байдлаар ажиллаж хариуцсан яамдаа тухайн үед нь мэдээлэл өгдөггүй учраас ийхүү чөлөөлөх санал гаргаж байгаа гэдгийг мэдгдсэн. Нэг ёсондоо нэг нам нэг фракцийн журамт нөхөр улсын хурлын гишүүн Батулгаа хаацаалсан хэргийг нааштайгаар шийдүүлэх гэсэн шалтгаанаар ийхүү цагдаагийн ерөнхий газрын даргаыг чөлөөлөхөөр улаарч байна гэж хардаг хүмүүс ч цөөнгүй байгаа юм а. За мэдээж үүнийг нотлох харуулах хэд хэдэн үйл явдлууд ойрын өдрүүдэд гарсан. За тухайлбал улсын хурлын гишүүн Батулгын эзэмшдэг 2 чуумын компани цагдаагийн ерөнхий газрын эдийн засгийн гэмтрэгтэй тэмцэх засгийнхан нийлдэжлэг шалгалт хийсний дараа улсын хурлын гишүүн Монголын ард засаа холбооны дэдарга Эрдэнчимэг засагт байгаа 4 сайдын засгаас гаргана гэж шантаачилсан үйл явдал болсон. Эдгээр 4 сайдын нэг нь хууль зүйн сайд дөрлөгч байсан нь олонний анхаарлыгч ихээр татсан юм а. Монголын ард засан холбооноос төлөөлөл квот дээр бол засгийн газар 4 сайдтай шүү дээ. Хүнсүдэй аж ахуйн сайд Бурмаа байна. Гадаад харилцааны сайд Пүрүвсүрэн, хууль зүйн сайд Дорлогжов, за зам тээврийн сайд Зоригт гэсэн 4 сайд бол Монголын ард засаа холбооны квоттай сайд нар. Яг энэ баримтчилгаа, энэ нэгжлэг, энэ бүх үйл ажиллагаа бол цагдаагийн газраас хийж байгаа. Тэгэхээр цагдаагийн газрын даргаыг томилдог ерөнхий сайд хэрвээ энэ хууль бус үйл ажиллагаа зогсоохгүй бол Монголын ард засаа холбооны квоттай 4 сайдаа манах татна гэсэн ийм шаардлагыг бол тавьж байгаа. Түнчлэн улсын хурлын гишүүн Батулгын туслах эмэгтэйг цагдаагийн байгууллагаас саатуулсан шалгаж байхад хууль зүйн сайд дөрлөгч ав шүүх прокурор цагдаагийн байгууллагын дарга нарт анхааруулсан агуулга бүхий албан бичгийн хүртэл хөргүүлж цагдаагийн байгууллагын хууль ёсны мөрдөн шалгах ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлөхийг оролдсон үйл явдал болсон. За энэ бүхний араас цагдаагийн ерөнхий газрын дарга Чингисийг үүрэгт ажилласан чөлөөлөх тухаас салбарын сайд нь хүсэлт тавиад явж байгаа нь хууль хүчний байгууллагын үйл ажиллагаанд улс төрчид тэдний гар хөл явц үүрх ашиг хэрхэн нөлөөлж байгааг тодохно харуулж байгаа гэхэд болох юм аа.